Xenu! Sai! Ui, chi yuu imbi, hui mu, hirimi mu, todai mu? Chan! Ye, ajla, ajla. Za chani hin gedgi? Enji. Ha? Enji. Enji mu? Enji ya, enji. Enji ji hitte imbi, hit nastai? Baji bi tozodokh. Za tig. Ne, khoyr, qurv, duru, duru nastai. Wow, ямар мундын юм бэ? Бүтэн шувуу хоёр гэдэг үлгэр ярахчаага. Би одоосоо мусороо жоохгүй үх. Манай ту сарайд коорхон өгдөө. Нус чаар очлоо. Манай ту өөдөгөө шаар очлоо. Яс юуий бэ? Нэг хилэгсэн жоо хоёр удаа шавж. Би аавяга эжигээс зүлгээ бас авэс мөрчтэй газар багтартай. Жүжигчүүн чи яаж өшдөг лээ энэ чи? Нэг шалдаа. Бай цаг. Би том бодо зураач болно. За чи билнэ үү? Билнэ. За, үзье. Бүтэн шувуу. Нисс. Ятрат газар буу. Үүрэлэн сууже. Китчэн тэнийг брэнд авчихын. Чон. Аа! Одоо би чамай. Инда. Кэр бүтэн шувуу. Чон. Чон гоотлой. Тамамэт бити дэжтэй. Тэрэмэмэг тавхан бол аа там тугал авчирч игээ гэжээ чом болдошсон ав нэрэч энэ муу шубуг идээ шүтний шилээч гарахгүй гэрэн там тугал гэдэг бол оо хэрэгээ Тотохныг хоо. Би тотот. Заяху. Би чамайг тави. Аа, алын чин. Тэн. Таван хуусан. Яа ч чугнет. Хэд бүтэн шүбөө. Тэлгэх үү. Чонгой. Би яа гэж чугнет. Таван туда. Таван туда. Гэ. Зээж оччих. Хуучич бүт шиг уутгснаад мэдлгүй ау таун туулаа ау таун туулаа хэмэн өсөрөг бүгд уушний загаа гүстэн бустан шатхан эн бүлгөө Чи бүтэн шуу харсан уу ер нь? Харж ирсэн үү? Манай эдгээс аа. Хүү яанаа ямар хөөрхий юм бэ? Чан танад ирдэг байсан уу? Харсан уу чи? Би чан харж байгаагүй. Харж байгаагүй үгүй тийм баа. Гэртний хин хин байдیں۔ Хаяа бүтэн шуу ирчдэг гэсэн. Аав, ээж, дүү, ага, аав. Хоёр аага юм уу чам? Үгүй, нэг аав. Чи чи дээ сая хоёрыг хэлсэн ш. Андуурцсан уу? За, дүү нь хөөрхөн үү? Дүү хөөрхөн, боё гэдэг. Ха? Боё гэдэг. Боё, хошин шогийн үү? Оо! За, боё дүү нь хэдэн настай минийх үү? Манай дүү насгүй. Үзгийтэй. Үзгийтэй юм уу? За, ёо. Тана гэр орхон уу? Хол уу? Холдуу, танай хол бол манай хол гэсэн шүү дээ. Танай хол бол манай хол гэсэн үг шүү дээ. Ёо. За, энэ баярлаа. Айгуу сайхан ярилаа шүү дээ, тий. За, чүг ах нь юу гэх нөө сонсөйдөх үү? За. Энэ хиний хүүхдээ ээж аав нь хэм бэ? Эмээ өвгө нь хэм бэ? Хай, ямар ярьдаг ч үгүй. Thank you.
Чи мундаг алдартай жүжигчин болно. Дургу байгаа юм уу? Дуртай. Аа, дуртай. Та чи яасан ч шиг аттай авдаг юм чич. Аа, чи яаж ингэ хатар чинь ам ингэ бацаа ич шүү дээ. Та яасан нэт юм дий. Ахаа нэг чамшигийн юм идэвтэй хүүхдүүд ингэ харахаар чи инээхээс өөр арга байхгүй. Ямар ч ууртай хүн чамаа гараа инээхээс өөр арга байхгүй. Энжи эргэлдээ тэгтэй нэг шүүл мүлийг хараат ий да. Чи хитнастай би. Зунастай я таадахгүй. Чамаг тэнцүүлэх нь үү, тэнцүүлэхгүй нь үү сонсохё. Тэгвэл чи бэлэн байгаа юу? За. За ч үгүй хаас нэхэлчээ. Чи надаас ямар хариу авахыг хүсэж байна? Тэнцэн. Тэнцэн. Чи бол яалтчгүй тайзны хүн байна. Ингээд их чинь чамаг тэнцүүллээ. За, рокет яах нь. Тэмцлээ. Тэгэхээр миний хөөрхөн жижигхэн чонн дөрвөн тэнцлээ. За уна хийнэс. Маа, монд байда. Дахиад ичхэр үгүй. Яа. Багшд нь. Наа баярлаа. За явъя. Хонны нуу. Эхгүй нэг үгүй чинь. Ай шимээ. Хаяг чинь.